За сайн байна даа. Намайг нэглэн хэлэ гэдэг. За Китемс төгсөн. Хүний нөхцөл менежмент чиглэлээр төгсөн. За тэгээ төгсөөд нөгөө удалгүй юм хөөрхөн охинтэй болсон. Тэгээ гэртээ гэрийн эцэгтэй ажиллаа хийж явахдаа за яг энэ торон ийм бралет гэж тохоо үед болохоор 3 жилийн өмнө гэсэн модонд ороод тэгээд зүгээр ингээд өөртөө авах юмсан хийж авах юмсан өмсөх юмсан л гэсэн юунаас төрөөд тэгээд тухайн үед нэг жоохон юм юу явсан л та хийж сурах ч юм уу тий өөртөө хийх тийм тэгээ би ч гэсэн яагаад болохгүй гэж өөртөө зүгээр дан юм торон хатуулгын янз бүрийн үгүй тийм дотор ууц левчиг хийгээд тэгээ одоо бас яг 3 жилийн өмнө эхэлж исэн. Тэгээл түүнээсээ хойш болохгүй гэртээ байхдаа тэгээд ажилд орсон мөртлөө ажлынхаа яг шүнэн жижиг машинтай ингээд ганц нэг хийгээлтэй иргэн тойрныхондоо захиалгаар хийж өгөөл. Тэ ерөөхдөө жижигхэн бизнес олголт тий ганц нэг захиалгаар хийдэг болол тэгээл эхэлсэн. Одоо өөрөө бол шал өөр мэрэгжлийн хүн байна шүү дээ. Тэгээд бас гарын урд үү гэж юм бэ. Энэ чинь бас дотор ууц чинь бас нилээ нарийн хийх шаардна шүү дээ. Тий хийж эхэлснээр бодвол л айгуу тийм дали гинт ясан. Гэхдээ тухайн үед болохоор айгуу хоббис ч эсэлдэ нэг хийгээд дахиж хиймэл санагдал. Тэгээ шүн нь ерөөсөө унтхаа байлал найргүй анаал тэг ингээл ерөөсөө яг л амар хобби болол. Тэгээ нэг өдөр яг бүр хийсээр хагаад бүр үнхээр их дурлаад тэгээ юм одоо нэг эзэмшсэн мэрэгчл яг энийгээ бүр бүтэн яг өөрөө хобби болгоод ерөөсөө ингээд задлж үзэл левчихнө задлж үзэл тухай нэг заах газар авахгүй суултын төвд ингээд сурыг гэсэн чинь шал өөр чиглэлийн дээлмэл одоо Европ хувц биш болохоор заах чиглэл нь байхгүй. Тэгээ яг цэвэр өөрөө сураал. Тэгээ яг хоббигоо бүгдэн яг нэг мэдсэн чи хаада яг ингээд ажил болгоё. Мэржлэрээ биш яг энийг би байрч авъя. Монголд нэг ч ихсэн үйлдвэрлэл хий те. Тим сэтлэр тэгэж гэж хэлчихсэн. Тэгээд дотор хувц ч юм бол яг үнэхээр амар нарийн ажиллагаатай. Гэтэ яг ингээд ер нь бол яг цэвэр практик туршлагаар задлж үзэл, ойж үзэл, хэсгүүрийн дахин гаргаж үзэл. Тэгээ одоо ер нь бол яг стандарт гэж хэлж болохоор хийдэг болсон баа. 3 жилийн өмнө яг байгуулагдсан тий. 3 жилийн хугацаанд яг ямар ямар ахиц дэвшил тий гарав. За 3 жилд бол нилээн их юм болсон уу гэсэн. Ер нь бол анх зүгээр дан торны хийж эхэлж исэн. Ганцхан жижиг машинаас гэртээ эхэлж исэн бол одоо ингээд харж байгаа хте нэг 10 гаруй машинтай 8 хүнтэй болоод ингээд өргөжөөд ер нь бол туулсан юм бол ихээ их ингээд материалын юу алдахгүй за одоо ийм стандарт хийдэг юмнууд нь алдахгүй байнгын одоо юу захиад болохгүй ойлгохгүй болохоор өөрөө бүр ингээд зээл аваад явж ирэх юм уу. Тэгээд одоо яг алдахгүй ах үедээ бол стандарт юмхнаар юм хийгээл аргалал ин шал өөр юм ийм яг өөр болгож ингэж ирдэг нэг ашиглаад ч юм уу ингээл явж хийсээр гаад яг зөвөлтэйх юмнуудыг ингээл олоод тэгээд одоо бас дээрээс нөгөө юу болтхгүй хүмүүс маанаас олдход аюу хэцүү байсан. Яг ингээд энэ чиглэлийг мэдж байгаа хүн байхгүй байрж авч байгаа Монгол юм байхгүй шинэлэг болохлээр ингээд яг ингээд бүх одоо нөгөө орж ирж байгаа охтуудаа ингээд сургаж заагаад нэг нэгэндээ тусалж дэмжиж заагаад ингэж одоо үгүй яг ингээд стандарт хийж болохоор ингээд бага бүрдүүлээд ингэж явж байгаа. Одоо 8 хүн цалинжуулаад тий бас ингэж үйлдвэрлэл эрхлэн гэж бас их том зориг. Тэгээд шинэ одоо мөнгө төрөх санхүүгийн асуудал бас хэцүү. Тухайн үед яг санхүүгийн асуудлыг яаж шийдэжсэн? Одоо жижиг дунд үйлдвэрийн зээл нь ч юм уу хамрагдсан уу? Одоо л ер нь нийтсээ 3 зээлтэй. Тэгээд дэлгүүрээ нэгтэй нэг зээл авч ирсэн. Материалын дээр ухтаа нэг зээл авч ирсэн. За тэгээд нэг нь болохоор яг нэг машин тэрэг авахтаа ингээ 3 яг талталт одоо л зээл авах ирэхгүй байхгүй унах ирэхгүй байхгүй тэгээд ингээд одоо зээлээс өөрөөр бол ямар ч одоо бүр дэмжих гэсэн юм сүртэй юм байдгүй санагдаад байгаа байхгүй яг ингээд яг л цэвэр банкнаас юм эсвэл яг тэр бизнесийн төвөөс ингээд хүүтэй зээл авахгүй л болоод бусдаар олоод ингээд хэцүү яг анх эхэлж байхад л нөгөө аав гэж ингээд нэг машин юм уу нэг жижиг урлангаа ингээд аав гэж хэлсэн гэжсэн тэрнээс хойш бол яг 3 зээлээр л босч л явж байгаа одоо ч гэсэн яг зээлтэй. Гэхдээ ингээд зээлтэй ч гэсэн яг юм хийж л байгаа хөдөлмөрлөж л байгаа юм чинь
Тэлцээ илтгүүлэхд бол ер нь ашиг руу орох бол болоогүй л гэдэг тийм яванда болох байх л гэж бодоод байгаа шүү дээ. 3 жилийн хугацаа өнгөрсөн байна. Одоо хэрэглэгчтэй болсон уу тийм? Ер нь хүмүүс хэр мэддэг болсон бэ? Яах юм дөнгөж урлан нэгэл ч юм уу жижигхэн юм тусаж ахтаа л та огт мэддэг байсан юм байт юм уу? Юм байт юм уу гэдэгс одоо бол бас ингэ Дебра гэдэг нэр ингээд нэг нэгнээсээ сонссон, уу сонсч ийсэн, авч ийсэн гээд байнгын хөвлөгчүүд бол зөндөө байгаа. Яг одоо зарим охтуудаас бол яг байнга урам, байнга л нэг шиний юм гаргаар авч идэг. Тэгэл ерөөс өөр газрын ингээд тохирохгүй байна, өөр гадаад л өвчнөд болохгүй байна. А яагаад тэлэр тэр нь яг одоо стандарт арьцмаарууд гэж байгаа шүү дээ. Тэрийг нь Европ арьцмаар, Хятад арьцмаар ч юм ингээдлэр таарахгүй байхгүй. Яг ингээд өөр өөр болоод идэг. Тэнгүүд яг Монгол охид бүсгүүчүүдтэй зориулсан яг Монгол бүсгүүчүүдийнхээ биеийн дундаж галбираа за бүр зарим нь үнэхээр алдахгүй байгаа гэсэн бүсгүүчүүдтэй бүр ингээд хэмжээг нь аваад хүртлийгээд өгдөг. Тийм бас таавалтайгаа. Ер нь бол нэлээд мэддэг болсон гэж хараад байгаа сонсогдоод байгаа шүү дээ. Ер нь тэгээд манай иргэд үндэсний өвлөлтчтэй бас дэмждэг болоод байгаа шүү дээ. Ер нь нэлээ их дэмжих хандлагаар бас байгаа хүмүүс харагддаг. Тэгтээ хоёр талтай байдаг. Нэг нь болохоор яг ингэ өө ямар гоё хийд юм уу гэдэг ингэ дэмжи. А нөгөө хэсэг нь бас хийдэг гэхээр ямар юу байв гэжтэй ямар үнэтэй юм бэ? Яагаад хийдэг гэхээр хит дуудтай харьцуулдаг тийм. Хиттэй хаар мянгаар бүөндөж оруулж ирдэг үнэтэй харьцууллаад ямар үнэтэй юм бэ? Яг илүү юу гэдэг нэг жоохон ихтгэлгүй байх гэдэг. А гэхдээ бас нөгөө гоё шин сонир сод юм хийж байгаа учраас дэмжээ. Вау би ингээ тгийгээд бүр нэгэн одоо нас ахиу гэж хэчнээн хүртэл байна. Охиндоо ч авдаг байна тий. Нөхөр их нэртэй ч авч ингээл бэлгэнд нилээ их сонгож өгдөг болсон нэ. Үн хайшвд ямар үнэтэй байдгийг одоо үндэсний үйлдвэрлэгчдэд үнэтэй байна гэж одоо эргэж хүмүүсээ гэдэг чинь энийг одоо яг чи үйлдвэрлэгч байна. Тэгээ үйлдвэрлэгчийн хувьд одоо хэлэхэд яг хэрэглэгчийн өмнө бол хувьд өмнө боддог л байлаа л яг л тэгж боддог. Ягаад яг энэ дотоод та үйлдвэрлэгчэд яг юм илүү үнэтэй байгаад байна гэв. А тэгэнгүүт асуудал юу надаа гэхээр түүхийд үйлдвэрлэхгүй байгаа талаа. Яг энэ торч юм уу те ирдэн юу гэдэг хэрэгэлдэх тэр түүхийд хятад чиг өнөр үйлдвэрлэдэг бол хамаагүй хажуу нас нь өвчөж. Тэгэд ялгаагүй нөгөө нэмэгцэн 4 5 ингээд дамжаад нэмэгцэн өртгөрөө битгэд хэрэглээд тэрийга дахиад ингээд одоо үйлдвэрлэлээ явуулаад ингээд босгож байгаа учраас яалтчгүй юу болчихж байгаа юм. Тэгээ мэдээж шат амжилгаа бодно хийх ажиллагаатай бодно тэгээд гайгүй ажиллагаа орсон гай юм материал орсон хүмүүс болохоор жоохон юу байж энэ дүр тий жижиг гэн нэг иймхэн тий материал орж байгаа юм уу наа чи гэх юу бэ тий гэхдээ энд том уснаас илүү их тий нарийн деталь ажиллагаа маш их ордог деталь материалууд их ордог тэгэхээр үйлдвэрлэгч талаас бол үнтэйгээ шүүмжилч л байдаг ер нь бол яг 35 мянга 100 мянга хоорондоо ажиллагаа загварасаа болоод гэтээ тэр чинийгээр бас яг төвөрмөл байдаггүй а бас эдлгээтэй чанартай аль болох чамин үнэтэй материалаар хийхийг боддог илүү тийм учраас яг үндэ олвол тохирсон гэж болвол одоо бол бартам хэлж чадна. Ер нь бол яг алхам тутамд л ер нь асуудал их л байдаг л та. Тэгээд за эндээс одоо юу юм бэ гэхээр яг одоо бид нар нэг цэвэр юм нэг сургууль сургалтын юм гэж байхгүй учраас яг ингээд практик яваар цэвэр хийж байгаа учраас өдөр болгоо асуудал гарч идэв. Яагаад болохоо байчаа шинэ эсвэр гаргана. Тэр бол нэг бүгдээр яг ноцолтчих цаанаас нөхсөн ном гэж байхгүй юу байхгүй учраас яг шинэ эсвэр өдөртэй маш их юу гардаг. Удаан хугацаанд гэдэг. Тэгээ дээрэс нь бол материалын алдах зайгүй одоо хэцүү. Одоо дахиад нөгөө материалд явж ирч чадахгүй ингээд усгаж чадахгүй болохгүй. Энэ тх юмнууд нь ингээд голлогдоод авчирсан хүмүүсийн авчирсан юмнууд нь таарахгүй харьцмаартаа болчихгүй олон харьцмаартаа химээрэдэг тэр болгоных нь нөгөө хатуулга юм гэдэг тийм байхгүй л битгээд ингээл өөр өөрчлөхгүй л тий энийга жижиг болохгүй яах вэ гэд материалын алдац айгүй гоё загвар гармаар гэдэг гоё материалаар химээрэдэг гоё юмнууд нь ингээд байхгүй ч юм уу тий алдац бооте тэрнээс ши яг ингээд материал алдац цайтай ч юм уу тий байвал бол одоо бол ерөөхдөө харьцангуй бас гайгүй байл гэж үзээд байгаа шүү дээ. Айдгаа нэг жоохон артай хийцэн болтлоо. Тийм.